Өнөөдрийн уул уурхайн үйл ажиллагаанд оновчтой шийдвэрийг зөв цагт нь гаргах нь бүтээмжийг нэмэгдүүлэх хамгийн чухал хүчин зүйлсүүдийн нэг болоод байна. Таны техникүүд төлөвлөсөн бүтээлийн зорилттой хүрч байгаа эсэхийг та бодит цаг хугацаанд таних чадж байна уу? Хэрвээ ямар нэгэн саатал, цул зогсолт эсвэл бүтээлийн алдагдал үүсэж байгаа бол түүний шалтгааныг тухайн цаг мөчид нь тодорхойлж өгөгдөлд суурилсан оновчтой шийдвэр гаргах боломжтой байх нь маш чухал юм а. Cadminstar Edge систем нь техник ашиглалт, бүтээлийн үзүүлэлт болон материал шилжүүлэлтийн мэдээллийг бодит цаг хугацаанд цаг минутын наривчлалтаагаар бүртгэж нэг платформ дээр нэгтгэн харуулдаг үүлэн технологи суурилсан дэвшилтэт технологи шийдэл бөгөөд уламжлалт цаасан бүртгэлийг алж үндсэн болон туслах бүх техникүүдийн мэдээллийг автоматар цуглуулах боломжийг танд олгодог юм а. Ингэснээр дараар мэдээлэл боловсруулахад гарч болзошгүй эрсдлийг бууруулж цаг хугацаа хэмнэн мэдээллийн үнэн зөв байдлыг нэмэгдүүлнэ. MineStar Edge систем нь тухайн уурхайн бүтээлийн үр ашгийг мэдгэдэгхүйс нэмэгдүүлдэг болох нь бодит туршлагаар батлагдсан байдаг. Системийг ашиглаж буй уурхайн бодит туршлагаас авч үзвэл дутуу ачлалыг 29%-аар бууруулж, ээлж солих хугацааг 17%-аар багасган үүний үр дүнд 25%-аар бүтээлийг нэмэгдүүлсэн үр дүн гарсан байна. Хөрөнгө оруулалтын өгөөжөө ердөө 3 сарын хугацаанд нөхсөн бодит жишээ байдаг юм а. Мөн системийн хувьд ажих, тээвэрлэх, дараалалд оочирлох, байрлалаа зөв эзлэх зэрэг 13 төрлийн зогсолтуудыг наривчлан бүртгэн авч үүн дээрээ дүн шинжилгээ хийснээр бүтээмжид нөлөөлж буй хүчин зүйлсүүдийг үр дүнтэйгээр тодорхойлох боломжийг удирдлагын багт олгож байгаагаараа давуу талтай юм а. Cadminstar Edge нь үүлэн технологид суурилсан шийдэл бөгөөд дэд бүтцийн зардлыг бууруулж, техникийн сул зогсолтыг багасган цаг ашиглалтыг нэмэгдүүлснээр уурхайн үйл ажиллагааны минут секунд үрээс та бүхэн илүү их үнэ цэнийг авах боломжтой болох юм а.